За төвшөөгийн подкаст эхэлж байна. Ирчүүд ийхүү ярьсан байдгийн. Одоо энэ удаагийн дугаар эхэлж байна. За тэгээд өмнөх дугаарууд дээр болвол за ер нь бол комментуудыг бид нар бол уйггүй уншдаг гэдгийг бол сонсогч олон та бүхэн сонирдуулах таатай байна. А тэгээд яг өмнөх би л хувьдаа тэгж харсан уншигчдийн нөгөө коммент эсгүүдийг уншиж хахад өмнө нь бол бид гурвын одоо нөгөө сүхэж байгаа сэдв дээр төлхөө анхаарах биш. Одоо хин нэгнийх нь одоо хувцлалт ч гэдэг юм уу эсвэл бол үсээ засуулсан байдал, сахлаа зассан байдал дээр айгүй их тулгуурлаж тэрэн дээр их коммент өчтдөг байсан. Энэ нь харин яваа яваандаа биднийг одоо нэг 30 гаруй дугаар хийсний эцэст бас одоо нэг бас нэг тийм аа энэ гурвч нэг ийм сэдв өндөд идэх юм байна. Аа энэ сэдв дээр миний үзэл бодол нэг ийм гээд нэг одоо нэг ойлгоод тэр сэдв дээр ярилцах нь бол одоо нэг овоо төлхөө их болж ирж байна. За тэгээд ихтэй бол нөгөө л нэг одоо ер нь бол сэдв дээр коммент бичих ёстой гэдгийг одоо хэрнээ ойлгоогүй бид хэдийн нөгөө гадаад өнгө үзүмж юун дээр одоо хэрнээ одоо бичсэн хэвээр байгаа зарим нэг усуудыг тооцох юм бол сэдв дээр сэтгэгдлээ илэрхийлсэн усууд та баярлаа гэдэг үгээр одоо подкастаа эхлүүлмээр байна. За тэр комментуудыг уншаа юу та хоёр минь? Уншсан уншдгэн шүү дээ. Ер нь комментуудыг бол байгаль уншдаг шүү. Хараа л байгаа тий. Ярамгаар хэрвэн цаг агаар хүүтэн байна уу? Аа хүүтэн билүү. Өчтөр нэг машин асаалаа шүү дээ. Аа 14 20 оны дараа машин асаалаа шүү дээ. Тэгсэн чинь шүү дээ. Йон гэж байгаа нэг маас чинь. Ба гадаа хонолт юм уу? Гадаа шаавс. Аа йон гэж байгаа нэг мааслаа. За хайлт. Окей. За өнөөдөр ингэ гэж бодоод байгаа маа. Өнөөдөр болохоор нэгэн сэдв гаргаад тэгээд тэр сэдв дээр бүр нэг сайхан задлан хийгээд бүр тухтай буу хал юу гэж бодоод байна. Тий. Тэгээд өнөөдөр яг би сэдв дундаа нэг сэдв сөхье. Тэгээд энэ дээр сайхан үзэл бодлоо сайхан уралдуулвал ямар вэ гэж. Болж юм болж юм. Аа. Төвшөөд юу гэж бодож чинь. Ой юу гот толстойш. Мм. Энэ карантинлагдсан бачсан байна ингээ гэрте ингээ байгаад бахаар. Мм. Гэрте байгаад бахаар чи сэдвч олддгүй юм байна. Аха. Би нэг иймийг сэдвийг өнөөдөр сөхье гэж утсан юм. За тэр нь юу вэ гэхээр нөгөө комеди амарчин байгаа зү тест. Амарчин тань нь штэ тий. UB commented байж байгаа одоо comedy labд байгаа. Сая Америкаас ирээд Монголд карантинлагдаад одоо тэгээд карантинлагдаад суллагцсан гэж хэлэх гэж штэ яг. Гэртээ байгаа. Тэгээд амарчин маань би амарчиг дагдаг байхгүй юу. Тэгээд амарчин маань нэг пост биччихээ. Тэгээд тэр постны талаар та хоёртой бас нэг ярилцах гада. За. Тий. За ингэж үтсэн байдгийн биеийн үнэлтийг хуулиар зөвшөөрөөд өндөр татвар ноогдуулаад мөнгөөр нь эдийн засгаа авраад хотхон болгоны дэргэд цэцэрлэг бариад төгжрлийг шийдээд хууль ёсны байгууллага учраас үзлэгт за нөгөө юуг нь хайлаад байгаа биеийн үнэлтийн газрыг үзлэгт тогтмол оруулж өвчнгийг багасгаад алстай аялал жуулчлалын салбарыг өөдөн татах санаа бол байна гэ. Даач манад хідэн садар самуу сурчлаа энэ төр гэд унах юм болов уу? Хавтгаарсан салбар шүү дээ гэж тий. Энэ одоо үгийн ингээ задлаад харахаар ингэж байгаа байхгүй юу? Өндөр датор ноогдуулаад мөнгөөр нь эдийн засгаа авраад гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр бүр эдийн засгийг Монгол улсын эдийн засгийг аврах хэмжээнд хүртэл манайх биеийн үнэлэлтийн юм эрэлттэй нийлүүлэлттэй байна л гэсэн юмыг ажиглаж харсан байгаа байхгүй. Тэгэхээр биеийн үнэлтийг хувьчлаад одоо юунд Австрид тийм юуны гудамж байдаг вэ лөө? Одоо биеийн үнэлтийн тийм гудамж? Гудамж байхгүй зүгээр нөгөө институтууд байдгийн. Аа. Байшингийн доор нэг давхурт нэг байшин тэр чигээрээ хүртэл байгаа шүү дээ. Хаас өгдөө байгаа шнац. Аа. Тэгтээ улсаасаа бол зөвшөөрсөн. Тэгэхээр энэ байдал манай Монголын явахгүй л байж. Аа.
Тэгэхээр манай Монголд энэ байж болох уу? Тэр энэ тал дээр бид нар ерөөсөө энэ талын сэдвийг бас өмнө нь ярьж байгаагүй юм байлаа. Тэр энэ тал дээр тэр бас нэг бодлоо хилээч гэдгийг л өнөөдөр ярилцъя гэж утсан юм. За би бол одоо энийг хөвчилцэн дээр гэж боддог шүү дээ. Би тэр талсаа зогсдог шүү дээ. За. Хэрвээ хөвчилцэн дээр гэж боддог бол яагаад а үгүй гэж боддог бол яагаад гэдгийг л асуух гээд байна. А юуг нь бол би ёстой мэдэхгүй байна. Одоо тэр нөгөө ашиг орлого нь яах вэ? А гэхдээ энэ бол мэдээж далд хэлбэрээр явж байгаа айгүй том бизнес шүү дээ. Аа. Тамих, имийн сан, бие үнэлэлт, мөрийтэй тоглоом гэдэг юмнууд ч өөрөө бүр мафи хэмжээнд хүртэл чицгэлдсэн, зохион байгуулалтанд орцсон тий. Ямар нэгэн удирдлагатай ч юм уу аль ч улсад тийм л байдаг бах. Энд мэдээж нөгөө нэг хэрэгцээ байгаад ахад ийм ажил бол байж л байх ахал та. Тэгээд яг шалтгаан малтгаан нь хүн болгоны хэн зүр байдаг бах. Би энийг сайхан хуулиар яг ингээд зохион байгуулад бүгднгийн одоо хэдэн метр квадратад тийм одоо юу гэх нэг тийм газар нэг ширхэг байж гэдэг юм уу, хоорондоо тийм зайтай байж гэдэг юм уу, тэр мэрийг нь тогтоогоод ингэчих юм бол энэ юм чинь нөгөө нэг ил хуулиар хүлэн зөвшөөрөгдөхөөр энийг дагаж явж идэх сүрэг үзүүлэлтүүд бас багас байх л да. Ядаж нөгөө нэг бие үнэлэгчнэр ч юм өөрсдөө хамгаалтанд орно. Бүх юм хуулиасны болохоор хамгаалтанд орно. Хоёрдугаар бие үл өвчнд хараагаад яваад ах боломж нь бас багасна. Хэрэв хуульчлаад өгчих юм бол энэ чинь тодорхой хэмжээнд үйлчлэг шинжилгээнд хамруулдаг ч юм уу, тэр чинь нэг байгууллагын зохион байгуулалтанд ороод эн чинь хөдөлмөр эрхлэлт юу н болчиход байгаа аахгүй да. Би бол тэгжэл ойлгодгоо штэ. Тийм болохоор энээс гарах давуу талууд нь яг тэр бие үнэлж байгаа хүмүүст бас их ашигтай байж магадгүй л гэж би боддгийн. Би тэр нэг хамгаалтанд орно, одоо ямар нэгэн газар нөгөө бие үнэлгчтэй газар чинь жишээ нь тэнд нь ямар нэгэн хүчрхийлэл боллоо гэж бодоход цагдаа дуудахад цагдаа хөрөл ирнэ штэ. Тэгэхгүй бол одоо нөө хууль бусаар бие үнэлж байгаа хүмүүс чинь тийм гэмт халдлахад өртөх юм бол наа захын цагдаа дуудахаар дуудаж чадахгүй штэ бид нар чинь өөрсдөө буруу юм хийж байгаа учраас хууль бус юм хийж байгаа учраас цагдаа дуудах нь бол тийм цог яваад өгш штэ. Тэгэхээр нөөний тэнд чинь нөө хүн байна гэдэг талаас бол бас хуулиар зөвшөөрсөн дээр л гэж би боддог юм. Гэртээ дөрвөн нийгэмд энд байгаа бүхэн л мэдж байгаа штэ. Яг үнэндээ Улаанбаатар хотын хаан хаан бие үнэлэгч нар байдгүй, хаан тийм газрууд ажилтгүй гэдгийг яг нарийндээ болвол ихэнх залуучууд мэдж байгаа штэ. Тэнд байдаг, тэнд байдаг. Одоо наа таксиныхан, максиныхан битүү мэдж байгаа штэ. Тэгэл угаасаа л ийм улаан цагаан нүдэнд ил юм ийм ингээл байж ах чинь энэ ингээд дарах тусам улам нуугдмал хэлбэр чижилжээд нуугдмал хэлбэрт орчих юм бол нөгөө нэг бие үнэлж байгаа хүмүүс чи өөрөө амьдралын гэдэг юм уу, эрүүл мэндийн амь насны гэдэг юм уу баталгаагүй болчихдөг тий. Гэхдээ тэргүүл бид нар энэ хүмүүс ингээд шийдэл ингээд ямар нэгэн байдлаар бие үнэлж байгаа бол энийг засч авах ямарч боломж бол надад бол харагдахгүй л гэдэг өгөхгүй. Гэхдээ тэргүй ийм хэрэгцээ нь байж юм. Тэгээд тэр хүмүүсийг яах юм? Одоо ер нь бол их яг практик дээр бол ихэвчлэн байж аваад цагдаан газар аваачаал тэдгээр чинь торгоол тэгэл буцаагаал гаргаал явуулдаг байхгүй юу? Цагдаа нар бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. Хим хим гэдэг хүн баг бие үйлж байгааг тийм ч үстэй. Хаана ямар хүмүүс явж байгаа, хаагур байдгүй гэдгийг мэдчихэж байгаа. Тэгэл барьж авлаа, торглоо. Загинж багийн тийм үе яа тийм эсвэл бол 72 цаг хойдлох ч юм уу яа тийм тэгэл гаргаал явуулна ш. Наад бол чи яах юм шоронд хилтэй юм ш тийм үстэй. Тэрний орон нэгдсэн зохион байгуулалтанд орчих юм бол эргээд энэ хүмүүс маань яг хууль ёсны эрүүл мэндийн талаасаа нөгөө үйлчлүүлж байгаа хүмүүстэй ч гэсэн бас их юу эрүүл мэндийн талаасаа ч гэдэг юм уу, аюулгүй байдлын талаасаа дүхмтэй болох болов гэж л бодлоо доо. Ер нь бол би яг хууль ёсны бодлогосн дээр гэдэг тал дээр бол бат зогсдог юм байна. За окей. За очроо маань. За очроо л энэ гайхалтай хэлэх багт. Австрт бол нөгөө энэ гудамж энэ байшин байдаг учраас харсан тий. Ааха. За, очроо Америкт яад гээ. Тэгээ таны бодол ер нь юу вэ? Тэгээ яагаад? Би яг ингээд бас хуульчлалын ингээ тгийг гээд их бодож үзлээ л дээ. За. Гэтэ бүр ямар ч хэрэггүй юм шиг анхаасаа бүр санагдаад байна л да. Тэгээд Америкт бол тийм хууль ерөөсөй байхгүй шүү дээ. Бие эмнэлтийн хууль ерөөсөй байхгүй. Тэг яах вэ? Нэг жуулчд ирсэн үлдэрдээр нэг гудмаар нэг хийдэг хар шар хүүхнүүд бол алхахдаг. Тэгээ тэдрийг одоо жуулчд нь одоо авдаг юм уу байдаг юм уу? Яг зах зээл байгаа учраас тэдрэг гудмаар
алхаад байгаа л хэрэгтэй тийм ээ. А тэрнээс биш болоод яг тийм гудам модон бол яг тийм аль бие усаар зөвшөөрсөн тийм гудам бол байхгүй. Аа. Тэгээд яагаад би тэрнээс биш бодоол байл л да шал дэмий юм шүү гэдэг. Яагаад дэмий юм бол гэдэг ерөөсө бодоодсэн зүгээр яг нэг бас хувь үнэтэй жоохон холбоотой юм шиг санагдаад. Би одоо яг иймэрхүү юм дээр бас жоохон дургүй байгаад гэдэг өгөхгүй. Одоо бие өмлөгч байдаг юм уу те. За одоо манай Монголд байгаа стриптиз клабуд гэж байна те. Шаал хэрэг байхгүй клабууд. А дээрээс нь тэр гулгаа малсаа чичжих шиг бадаа бад. Ишлтэй те. Тэгэхээр одоо зүгээр яг би өөрөө хувь үндэ бол жоохон дургүй учраас нэг хуйлчлаад байх. Эсвэл баг дургүй юм чи бүр хуйлчилсан зүгээр чим болов. Гэж ямар шиг яа би сайн мэдхгүй байна. Бүр ааши улсынхаа эдийн засгийг аврах хэмжээний хүртэл тийм амар эрэлттэй байгаа юм Монголд. Гэж бас гайхлаа. Тэр дээр нь бол хүний анхаарал найдараа юм чивч бодвол. Тэрээс ишнийх ах тэр бие үнэлтийг хөөчлал эдийн засга аврах гэж одоо яад юм бол та ям. Тэгээд юу байх вэ? Тэмээ эсвэл яад нэг гадаадууд дээр Монгол хөөх үзчихье гэж мөнгөө ирж тушаах юм болоо. Одоо алиа гош юм уу мэл гэж л битсэн юм байлгүй л байгуул. Аа. Тийм л ах. Эсвэл амарчин тэгж их энэ салбар тийх хөрөнгө оруулаад байна уу? Итгэхгүй л байгаа юм. Аа. За. Болцсон уу? Окей. Аа. Басан басан бас би сайн мэдхгүй шүү. Аа. За. Одоо тэгвэл ингээл та би бүр одоо энэ сэдвийг би бүр ингээд бүр одоо яг энэ комментийн доор нь ингээ хүмүүсийн юуг ингээд харсан чинь айгүй их хүмүүс биччихээ. А тэгээд яг хөө тэр дунд нэг коммент надад айгүй яг оноод зөв хилцсэн юм шиг санагдсан. Яг хөө тэрийг жоохон байж байгаад яна. А за тэгвэл сая төвшөө мэн болохоор өөрөө одоо ер нь бол хуйлчилсан дээр юм байна гэд давуу талуудыг нөгөө өөрөө дээр гэсэн утгаар давуу талуудыг л яриад ээ л та тий. А тэгвэл сул тал энэнд байна уу? Төвшөөгөөс асуумаар байна л да. Хэрвээ хуйлчлаад окей одоо эмсийн хүрээлэн гэдэг ямиг нээчээ. Тэгвэл сул тал нь юу байж болох вөхө? Давуу тал бол зөндөө байгаа байх тий. Төрөүний хилсэнчлэн. А очроогоос бас хэрвээ ингээд эмсийн хүрээлэн байгуулчих сул тал байвал юу байж болох вэ? Чамд ямар нэгэн ID байна уу? Одоо тэгээд миний ерөөсө давуу тал гэж байгаагийн гол утга учир нь нөгөө юу хэлээд байгаа юм л та би нөгөө тэнд чи эмхтэй хүмүүс их ер нь бие өмлөгч гэхээр л эрэгтэй хүн гэж хүмүүс бодод үүсдэг эмхтэй хүн л үүсдэг гэж хэлж байна. Ааха. Тийм тэгэхээр нөгөө нэг тэр хүний эрүүл мэнд аюулгүй байдал талаасаа надад бол зүгээр гэж санагдаад байдгийн. Аа ямар нэгэн бүртгэлтэй бүгдээрээ бүртгэлтэй байж идэг шинжилгээнд хамрагддаг. Сул тал юм бол тэгээд яг нөгөө иймэрхүү юмыг ер нь тэгэл нэг юм сүудэрт байдаг юмнуудыг дагаад бүгд л хуулрна л да нөгөө бүх муу муухай юм чинь тэгэл дагаад явж байгаа хэл та. Нэг зөвшөөрөгч юм болвол манайхан ч одоо ажил их дургу аягүй болоод бүгдээрээ шинжилгээ өгөөд тийш орч гэлтчүүл яана. Эн чинь нөгөө нэг биеийн хүчний хөдөлмөр эн чинь ч гэсэн хөдөлмөр энэ төр бичих чинь аягүй болоо. Гэхдээ нэрэ бас л магадгүй шүү дээ одоо тэгээд уурлуул уурлаараа одоо үнэн төр юм чи яах юм. Ааха. Би зүгээр тэгжил бодож гин одоо тэгээд эн чинь нөгөө ер нь тэгэл мэдээгээр байн гардаг шүү дээ нөгөө байн залуужаал жил ирэх тусам залуужаал насан залуужаал юм гээл. Тэгэхээр одоо тэгэл жил ирэх тусам л ингэж хялбар аргаарч гэдэг юм уу хялбарч биш байх л да зайлгүй тэр ер нь бодход л ямар л өлегтэй хүн тэгжил яваа ажтэй тийм бидтэй ер нь бол мэдхгүй өгш одоо нааш нуу мухаас юм бол өндөл байгаа ахトゥ ааа өнөр одоо яг ийм юм чин дагаал одоо архтал ч гэдэг юм уу зорчил буудлаар одоо тэгэл бүх хилэн болоо одоо нүдэн болоо нөгөө газар нь очоо тэг айгүй бол нэг тэг газар нээждэг нэг хамгаалагчтай байх хэрэгтэй. Тэгэхээр нөө сохтуу залуучууд очоод манайхан чи ер нь хүн хараг сохтуу байвал тэгэл хамгийн том битэтэл оч тодтолдог өстэй. Тэгэхээр нөгөө хамгаалагчтай нь очиж зодтолдох гээд ингээд бас лай болдгийн болов яах юм бол та нааштай. Ааха.
Тинэс амарчингаас алсан асуумаар байна. Аха. Яа тийм бүгш ярих гэсэн чи ёстой явдсан. Аха. За. Миний бүгш энэ яг яа тийгээд нэг. Чиний нэг уу яриач гэж нэг ярилцмаар. Амарчтай ярилцснаа ярилцсан энэ сэдвээр. Тэг. За очроод ямар айдтай вэ? Айдтай яг тэгмэр юм байна. Яг зөөр имси өрөлдөн албан ёсоор манай Монголд орж ирээд хуурчлагдаад гэх юм бол яг уу имс дагаад имсийн хүрээлэн төрнүүд бас их нэгдэх байх л да. Тэгээд тир чи явандаа хөвчээд хүргэлтийн үйлчлэг юм үйлчлэл болоод тэгээд одоо тэр хүргэлтийн үйлчлэгэд ирсэн одоо сертификата бариад ирэх юм цаашаа би осхоо гэж боцаал тэгээд толон төрөл юм болох юм шиг надад. Хүргэлттэй юу? Йоо чи давтар мөрөө үйлчлэгэнүүдийн задлаад яриад байгаа биш үү те? Заатал биш шүүд одоо өөр баг тэр энэ бизнес рүү орчтой мөнгө баг болоо яваад биш баг ингээ орчих юм байна. Яг чинь Black Friday болгоулстай багсах юм байна. Аасан тийм хямдрал мямдрал явуулаад хоёрыг авалт нэг үлгөө мөнгө бонус гаргаад бадлал бас бадлахаар бизнес байна. Тэгээ яг угаасаа тэгээд бие үнэлтэд чинь холбоотой ганц саншгүй зүйл бол ерөөсөөр хар тамгичтэй тийм ээ. Яг одоо бүр амар нэвч хурд мэдхгүй ч гэсэн Canon дээр үзэхээр дандаа л хар тамхи бий юм л хоёр байнга зэрэг явж идэв шүү дээ. Тэгээ тийм байдаг бол кино хийдэг байлгүй тэр хөгдсөн улсад те. Тэгэхээр ер нь бол тэгэл хар тамхи ахаал дэлгэрэн тэгэл нөө гэр бүл салбарт чинь ихсэн. Ер нь л надад бол нэг YouTube олгохгүй л тэгэлж нэг 3 сая хүн ам ахаал хэлэхэд улсынхаа төсвийг бүрдтэл нь гэж би юм ч мөнгө олж гэж юу аах вэ тийм ээ. Тэгэхээр ер нь бол тэгэл үр дагав муу үр дагав гэвэл яг хөө гэр бүл салбарт тэгэл араас нь хар тамих тэгэл өвчм өвчин тэрийг дагаад зөндөө юм явна дөө. Тэгэд ямар л ойлгүй юм шиг манайхан чинь тэгэд одоо хүртэл очролцох сураагүй ард байж захиал маруулж ивэл бүр завхарсан юм болол. Тэгэлж би юм үсгэж би юм үсгэж чадахгүй байл. Тэгэлж би юм үсгийн худалдаж авч чадахгүй тэгэд үр заваарсан юм бол. Эхлээд очлоо сурчий. Зам дээрээ машина зүг барай яваа сурчий. Нийгэмшээ сурчий. Тэгхий дараа тэр тав том ахнарын тоглоомор тоглох бол одоо ч тийм юм хөө. Эхлээд үнэн баг шүү тий нэрэ. Тий. За наадах чи яг тэр очроогийн сүлийн хилдэг санаа дээр чи яг адилхан бас яг энэ хүн битсэн байгаа байхгүй. За Отко гэдэг эмэгтэй вэ? Эмэгтэй юм шиг байна зургийн тий. МС хүрээлэн биеийн үнэлтийг хуулиар зөвшөөрхийг их олон залуучууд урайлах юм аа гинэ. Энэ асуудал бол хүн амын тоо, тухайн улсын ухамсарын онцлогтой шууд холбоотой байх зүйл юм гэж. Монголд одоогор хэрэгжүүлэх боломжгүй зүйлээ. Залуучуудаа ухаан муутай тим замаар орсонч буруугаа ойлгоо зөв замаар явъя гэх огтуд хүүхнүүд эргээд харах ямар ч нүүргүй болно гэж. Энэ нь өөрөө юу хэлээд ийн нөхөр одоо жишээ за залуудаа би биеийн үнэлэх ажилд хийж ирсэн. За одоо болио гэд хүнтэй суугвал тэр хүнтэй суух хүн олдох уу гэдэг юм хэлээд байгаа. За тэгэхээр дээрэс нь одоо жишээ тэнд ажиллаж исэн за одоо залуудаа яах вэ? Мөнгө олохгүй биеийн үнэлт тэнд ингээд одоо эмнэлэг мэмлэгээр нь яваад тэнд биеийн үнэлэх ажил хийж исэн хүнтэй одоо жишээ миний хүүч юм уу? Сунаа гэд чи юм уу магадгүй аав тэр үнийг авч исэн байж болно шүү дээ чи хэрвээ. Тэгээд таарад суулгах юм бол хүүхдээ бол тэр үнтэй суулгахгүй. Тэгэхээр энэ талаасаа бол манай монголчуудын сэтгэл зүй тийм нь бэлэн биш байгааг шууд хэлээд байгаа байхгүй. Тэгээд ямар эмэгтэй насан туршдаа би тий ямар эмэгтэй насан туршдаа биеэ үнэлэгч нэр зүүгээд явахыг хүсэв дээ. Монгол бол зүүн өмнөд Азийн орнууд шиг тийм шорон төмөн хүн тэгээд дээр нь сэтгэлгээ хідүү үеэр тогтчихсан биеэ үнэлэлт дахин шүтчихсэн орн биш шүү дээ гэнэ. Тэгэхээр энэ дээр ерөөсөө зүгээр энэ хүний зүгээр битсэн юмн дээр харж хахад нэгдүгürt манад хүн аман баг ухраас одоо жишээ нь бид нар ингээл нэг бааранд орохгүй явхад яадаг хүлээдэ тийм эс тээ. Зөндөө олон таньдаг хүнтэйгээ таардаг үстэй.
Тэ? За тэрнтэй яг ялгаагүй. Дээрэс нь бид нар нэг жоохон удаан ярихаар л хамаатан болчих гээд байдсан шүү дээ. Тэгэхээр одоо манаа нэг хамаатны хүн ч юм уу тэнд биеэ үнэлэх ажил хийж байгаа гэж бодохоор одоо цагаан сараар л уулзахад тэр хүнтэй л зоолгохгүй ахаа да. Тэгэхээр энэ талаас нь бол манай монголчуудын сэтгэлгээ нь өөрө бэлэн биш байгаа байхгүй. Тэгэхээр энийг дэмжиж байгаа залуучууд, энийг юу яаж байгаа залуучууд энэ талаас нь хараад үзээсэй. Магадгүй танай хамаатны хэн нэгэн ч юм уу тэнд биеэ анилт одоо хуулиар зөвшөөрсөн би тэнд ажиллаж байгаа шүү дээ. Тэнд ажилд орсон гэвэл та цагаан сараар тэр хүнтэй уулзах уу? Тэ? Та тэрнтэй золох уу? Эсвэл тэднийхээр орж гарах уу? Тэр энэ талаас хэрвээ тэгж чаднаа, энэ бол зүгээр хэвэн, энэ бол ажиллаж хийж байгаа юм чинь гэдэг бодож үнэхээр чадж байгаа бол энэний сэтгэл зүйн талаас бол та бэлтгэгдсэн байна гэж ойлгож болно. Тэгэхээр энэ өөрөө бас болоогүй байгаагийн манад энэ арай бас төрөний очрог хилдэг зүв байхгүй. Бид нар эхлээд сэтгэл зүйгээ эхлээд тэрийг соёлтой авах, тэр мэрийгэ бүгдийг сурчаад хүн ам нь ядарч нэг 10 сая болчоо. Тэгээд энэ ах том ах нарын том бизнес рүү орол арай дээрээ л гэж би л хувьдаа бодоод байна. За энэ комментэн дээр та хоёрт ямар сэтгэгдэл байна? Тийм, надад бол их л таалагдлаа. Аа. Тэгвэл миний яг хийж чадахгүй байгаа зүйлээ сайхан л хэлээ. Аа. Супер. Тэгэхдээ энэ Тайланд энэ тэгтээ эндээс би нэг ийм юм бодоод идэг байхгүй. Одоо нэг цаг үе ингээд нэг даяарчлал, маяарчлал, дэлхий тэгшэн боллоо, барьлаа байл ингээд энэ зэвгүүт одоо нэг орчин үеийн залуучууд нэг өөрснийхөө уламжлал ахуй соёл ч гэдэг юм уу байна юм байгаа нөө сэтгэхүүн төр төвчнийг үл харгалзаад ямар нэгэн байдлаар гадаадад хүлээн зөвшөөрөгдсөн юу ч байсан хамаагүй нааш нь авчирч наагаад тэгэнгүүтээ бид нэр дэлхийтэй хөл нийлүүлж ингэж үүсэн дэлхийн ийм бизнест орвол бид нар бас орно гэсэн нэг тийм хандлагаар ер нь дийлэнх масад л залуучуудад л яваад ийм гэж би хардаг байхгүй. Бид нар нөгөө нэг өөрснийн гэсэн онцлог энэ үндэстэн ямар хэл соёлтой ямар ёс заншилтай ч гэдэг юм уу те тэрийг л эхэлж мэдээгүй байж ижил нөгөө нэг гадаадын юм болвол гоё гадаадад ингэж мөнгө болж ивэл те бид нар ч гэсэн дутхгүй ингэж мөнгө олно гэсэн ийм сэтгэл зүйл их давмгаалаад ах шиг байна л да. Гэхдээ яг зөвөр бодит байдал дээр яг л ингээл ийм юу гэдэг юм одоо ийм олонний танилц гэдэг юм уу ийм залуучууд ярьж л байна үз яг наадуулыг чи ярьснаар ч нэг шийд ах нар шийдэд ахгүй л да. Ах нар наадлаа чи бүгдийг мэдчихэж штэ. Аа. Ёстой харуул харчаал за дүүнэр бол яахад бай л гээл ингээл байж л байгаа. Тэгэхээр яг л тэгээд чөлөөтэй шүү дээ. Одоо нөгөө нэг хамгийн гол нь тэр чинь байна шүү дээ. Нөгөө нэг чөлөөтэй хин юу хүснэ ярих хэрэгтэй. Аа. Тэгээд нөгөө хардах хэрэгтэй гэдэг хоёр юмар л наад учин дүүүлж л тэгээд янз бүрийн юм аягаал ингээл нөгөө нэг тэнд байгаа зүгээр сошиал байгаа залуучууд нэг хоёр хуваагдаж хэрэлдэг ч юм уу. Тэгээд тэрийг их өндөр ахуулж нийгмийг хоёр хуваагаад энтэр гэсэн юм ярьцгаагаад гэдгэн зүгээр заримтай надд бол жоохон инээдтэй санагдаад ийм. Сошиал байгаад зүгээр л идэвхтэй хэрглэж байгаа хідэн залуучууд л хоорондоо хэрэлцэх хэрүүлийг нөгөө нэг улсынхаа нийгмийн ингээд нэг хоёр хуваасан амар том асуудал би тавьчлаач гэдэг юм уу те. Энд бол би зүгээр нэг ийм байдлаар шүүмжлэлтэй бас хандмаар санагдаад ийм зүгээр яг саяны тэр сэтгэлийн үед бол би санал нэг байна нэрээ бас манай хуан багын чинь бас нэг тийм хөөж магадгүй зүгээр ер нь биеийн үйлдэлийг хөлчилсэн дээр гэдэг тал дээр бол би санал нэг байт юм. Аа. Гэхдээ нөгөө нэг яг энэ чи өнөөдөр маргааш үг гэдгийг би мэдэхгүй байна л да. Тийм бол нөгөө хамгаалалт талаас нь тийм уу бас зүг байх л гэж бодож байна. Яг үл энд ирэл би өөрөө ингээд нөгөө харлаа шүү дээ энэ чи ингээд гудамжинд нь хаасыг үнгээ байж идэм байх гэдэг л би бас бодч л байсан. Яг ийм болохоор чи бүх юм хууль ёсны дагуу болохоор чи бас л хамгаалттай л байх л ах л да. Тэр талаас нь л тэгсэн зүгээр яг цаг хугацааны хувьд бол мэдэхгүй л байна. Тэгэхээр эдийн засгийн үр нөлөөг ч гэсэн бас сайн мэдэхгүй л байна. Тиймэрхүү л байна гэж. Аа. Тэгэд энэ боссныхын доор бас хүмүүс яг уу давуу талуудын айгүй их битсэн байлээ. Тийм одоо байхгүй бол нэм ингэн тэгнэ гэсэн нэг тиймэрхүү гэрүүл салалт ч гэсэн багсна гэтэргээд а тэр гэрүүл салалт багсна гэдэгтэр харин би
нэг тэгээ салах багасаад ахгүй харин эцгийн таарах юм бол илүү ч одоо гэр бүл салгах магадлал маш өндөр болох юм болох гэж би л хувьтаа харсан шүү дээ. Тийм эмсийн үрэлэн байгуулагдлаа гэхэд за манайхан одоо яадаг үлээ. Тэ хэрэлддэг за салыгээ салчдаг. За тэгтэл нөхөр нь тэнд очоод нэг юм хүн авцсан байдаг. Тэрийн нөгөөтг нь мэдчихдэг. Буцаагаад нийлээ гэхээр сэтгэлд нь үнэхээр нэг юм байж байдаг тэ. Одоо болохгүй байна. Өгшнээр хэцүү юм байна. Тий, тэгэхээр юм нэг хэрчээ тэр нь одоо дотроо камертай л байгаа шүү дээ. Айгуул. Тий. Өөрөөр камер дээр нь сууж байгаа гар нь наадах гэж айгуул бол фэйсбүүкт тавиад тэ. Оо, тий. Гэхдээ бас салаагүй байсан хүмүүсийг салаа. Салаагүй зүгээр сонирхоод нэг шагаасан хүн мөнд салах магадлал маш өндөр болчих гээд байгаа байхгүй юу? Нэрээ тийм биш бас. Манайхыг цолиорвол шүү дээ фэйсбүүкэрч бас. Тэгэхээр чинь а яг энэ өөрө энэ нөө хиний хэлснээр очрог хэлснээр бизнесийн энэ бизнес өөрө байгагийн үед манай Монголд байгаа а харин энийг яаж зөв зам руу найтайхан зам руу яаж оруулж өшөө илүү гоё болгож болох вэ өшөө илүү нарийн болгож болох гоё гэдэг нь ямар утгаар хэлээд байна уу гэхээр илүү аюулгүй тийм үнэхээр тэнд хэрэгцээ байгаа бол тэнд нь өшөө илүү одоо ингэж хүрээлэн мөрөөлөн гихгүүгээр яаж за шууд 20 нь одоо хайш 20 гэхээр бас айгүй хэцүү байгаа даа гоххой. Тэгэхээр энийг яаж өөр илүү бас чанаржуулж болох вэ гэдэг талаас нь хуульчлал илүү бас зөв шийдэл юм болов уу гэж би л хувьдаа харсан. Тэ. Одоо энэ нөгөө бие үнэлж байгаа энэ усууд чинь нөгөө бас сайн талууд бол байхын хувьд бол байдгийн. Одоо жишээ нь тэр нөгөө одоо би зүгээр уншижсэн тэр нөгөө сэдвүүдээсээ тэр үзэжсэн кинонуудаасаа хэлэхэд энэ бие үнэлтийн чинь хамгийн их одоо үнэт хэрэглэгч нар хэн байдгүү гэхээр нөгөө одоо тахир тутууч юм уу тийм усууд айгүй их авдаг юм байлээ гэдгийг судалгаанаас бас харсан. Аа дээрэс нь хөгжлийн бэрхшээлт одоо ямар нэгэн гажигтаа ч юм уу тийм согогтой усууд айгүй их авч хэрэгэлдэг тэдний хэрэгцээг хангадаг. Тэ? Аа тэр усууд чинь одоо тэр хэрэгцээгээ хангах гүй явснараа айгүй хүчин юу өдр хийдэг за тий сэтгцийн өөрчлөлтөө усууд эдрийгээд иймэрхүү усуудад эдр үйлчилдэг тийм одоо тийм юу байдгийн бэлээ одоо ийм одоо эмсийн хүрээлэн гэх юм уу зөвшөөрсөн газар болвол бид нар бол эмсийн хүрээлэн болохоор зүгээр энэ талаас нь л нөгөө төрүүний ихний ярьсан талаас нь л хараад байгаа гэж чиг нөгөө талаас нь бас ингээ харах юм бол судалгаа эдрийг харах юм бол энэ тал руугаа айгүй их юмнууд бас сайн талууд ихтэй байлээ гэдэг юм хэлэх гээд байна. Ярих ёстой сэдвүүдийн нэг яа харахгүй мөн аа тэгээ энэ дээр өшөө одоо мэрхэн сонсогч нар та бүхэн бас өөрсдийн бодол гаргалгаагаа бас хэлээрээ аа тэгээд хэрвээ дэмжиж байгаа бол яагаад аа хэрвээ үгүй бол яагаад аа тэгээд хэрвээ дэмжиэд ингэж байгаа бол сайн тал муу талын бичээд а тэгэж яах юм бол энэ бас бид нар яг энэ тал дээр бас нэг ойлголттой болчвол илүү дээрэн болов гэж би хувьдаа бодож энэ сэдвийг сөксөн. За тэгэд цаг маань арай бас болоогүй байгаа учраас бас нэг сэдв хөндүүл ямар уу? Сөхөл ямар уу? За чи сөхөл юу өнөөдөр? Чи сөхөл юу? Тэгэхгүй яг үнийг хэлэхэд өвшөө энэ гэртээ байгаад байхаар чи сэдв ерөөсөө олддгүй юм байна. Тийм байна. Ямар энэ Апа ямар өнгөнд дуртай өхөн чаашаа юм ямар хоолн чигдэх дуртай гэж чаашаа юм биш одоо бодตก чим байхгүй бол нэг апа харж хөвтөлдөг босчих хоол идэх сайн амхандаа би хэлсэн шүү дээ унтаж унж байгаа босчих лээ 4 цагийнхаа боовыг идэх сууч юм гээд юу ямарч хийх маалтаг нэр яс чи нэмжин үү оос гой нэмдэг болсон шүү дээ одоо би чи 70 руу ороод ирсэн шүү дээ о тийм үү Тэгээ бас өөр хэм яриалаад байгаа шүү дээ. Оо зэрэг. Тэгээ буруу зүйл. Ааха. За би нэг иймийг бас нөгөө нэг сүүлд нэг уншиж ирсэн тэр нөгөө бид хоёрт нөгөө дээр нэг санал болгож ирсэн ном биш үү? Аа өөрийгөө нэг ирчүүд бид нар нэг өөрийгөө худлаа ямаар хуурж авдаг талаар бичдэг. Бичсэн. Нэг тийм айтайхан ном би тоёрт нэг яага нэг дээр нэг санал болгож ирсэн да. Тоёр санаж байна уу? Санахгүй ш. За. Тэр номон дээр нэг ийм сэдв байсан. Тэгээд тэрийг би бас нэг тоёртой бас нэг хуваалцаж ярилцъя гэж бодож байсан, хайхгүй. Тэр нь болохоор
таны хийж байгаа ажил альбан тушаад таныг илтгэхүү гэж. Аа ямар гоё асуулт бай тээ. Таны хийж байгаа таны хийж байгаа ажил альбан тушаад таныг илтгэхүү гэж. Тий. За бараг л тийм гэж хэлэхэд бараг болох хаад. За. Яг хүссэн ажил төрлөө хийж байгаа хүн бол тийм гэж хэлэх байха. Тэрнээс ши яг хөө бүр багаас нэг ээж авах үгэнд ороод ийм эрхлээсүр одоо энд очиж ажил хий гэж байгаа нэг ажилдаа дургүй хүмүүс байдаг шүү дээ. Яа захирлаагаа муулаад хамт олонтойгоо тэгээд ажил хийсэн жишээ юу гэж тэнэ сартаа хэдэн дөрөв авсан жишээ аавууч нэг тиймэрхүү нэг ажил хийх нөхцөл байдаг шүү. А тедэрт бол хамаарахдахгүй асуудал гэж бодож байна. Яг тэрнээс чинь яг өөрийнхөө дуртай ажлыг хийгээд дуртай местэндээ байгаа хүнд бол яг тийм л байна. Тийм үү. Угаасаа л энэ чинь миний хүсэж байгаа зүйл шүү дээ. Тийм биз дээ. За бүр тодорхой асуу. Таны хийж байгаа ажил альбан тушаал таны хинбэ гэдгийг тодорхойлох уу гэж асууя бүр. Таны хинбэ гэдгийг тодорхойлох уу? Ач яа сан юу гэдэг вэ? Түл чи юм юу гэх надад гэж. Тэгвэл чи юу гэх вэ? Миний хүмүүс чи юм бачи юу гэдэг. Чамаг хим бэ гэдгийг тодорхойлох уу? Ааха. Одоо очроогийн хийж байгаа ажил. Очроогийн тэн дээр байгаа альбан тушаал. Очроо хим бэ? Тэр очроо гэдэг хүн ямар хүн бэ гэдгийг тодорхойлох уу тодорхойлч чадах уу аа бас чадахгүй баг яг зөв хуу хүнийхэн талаар уу аа эн чи чам хинбэ гэдгийг тодорхойлч чадах уу гэж асуугаад байгаа байхгүй за одоо би ингээд нэг захирал байлаа гэж бодъё л таа за тэгэл юу хийдэг захирал юм бол за нэг хевлийн компани захирал за окей за нэг хевлийн компани захирал би тэр ажилдаа дуртай аа за сэтгүүлчээр төгссөн байж болоо Тэгээ. Сэтгүүлчээр явгууч гэсэн ерөөхдөө ингээд нэг ном сонин хөвлөөд ингээд хөвлж идэг компани захирал байж болдог. Тэгээ яг энэ намайг хинбэ гэдгийг тодорхойлох уу гэвэл. Уу сайн мөн энэ бол тодорхойлохгүй шүү дээ. Аха. Дуртай зүйлийг тодорхойлно уу гэхээс ш өө энэ ста сайн хүн шүү муу хүн шүү гэж хэлдэж тодорхойлохгүй шүү дээ. Энэ хартай хүн харгуу хүн энэ ийм хоолнд дуртай ийм хоолнд дургүй гэж бол хэлдэж тодорхойлохгүй юм байна л да. Аха. А гэхдээ яг зүгээр нэг миний нэг юм юу гэдэг нь очроо гэд бодохоор өө нэг хэвлийн очроо юу гэдэг нэг юм тодтол байна уу гэхээс биш сайн мөн энэ бол хүн бол мэдгүй л байна. Яг сайн муу тодорхойлох нь ч одоо гэхдээ бас байж болох юм тий. Гэхдээ би л одоо би жишээл төвшөөг ингээд одоо төвшөөд төрл чамдэр л юу жишээ авъя л дээ за ингээд төвшөө За ингээ Positive Mongolia-г ингээд найруулаад тийм ээ ингээд бүх юм ингээд тус тас хийгээ явдаг. Гэхдээ би чамайг мэдэхгүй шүү дээ. Зүгээр л ингээд зурагтаар харж, YouTube-ээр харж, Facebook-ээр ингээ харж байна тийм ээ. Яг энэ чамайг тодорхойлж гин үү гэхээр Заас магадгүй тодорхойлж чинь бас магадгүй хэцүү асуулт байна. Бодио. Амар тодорхой яа. За тэгвэл ингээ За Окей, тэгвэл ихнийхтэй их зөв хариулаад байсан юм аа. Хоёр дахь нь хүндрүүлээ гой болголоо. За, Австри дөвшөө дэр. Юу гэж бодож байна? Би бүр сая очроо хариулж яахгүй л бодоод байлаа да. Юу гэж хэлэх вэ? Одоо юу гэж хэлж алнаа гэдэг мэдэхгүй өгш одоо наа чи бас юу гэхдээ бараг л тодорхойлохгүй л болов уу гэж бодогдоод явчихлаа. Ааха. Гэхдээ өмнө нь чи юу гэж боддог байсан? Сая сонсоод бол тэгээ бодол өөрчлөгдчихлээ шүү дээ. Гөө өмнө нь мань ийм юм боддгоо байсан юм аа. Бодож үзээчгүй юм байна гэж. За. Сая харин би яг яхаж очроо тэгээл ариулах жахт нь бодоод байсан. Би тэг өөрийнхөө шин дээр гэхээс илүү манай би өвөөгийнхөө шин дээр нэг бодохгүй юу сая? За. Манай өвөө чи өөрө эрдэм номын хүн байхгүй юу? Доктор профессор он тэгэл альбанаасаа цэргийн хүн байж байгаа тэтгэврт гарсны дараа манай чигэд явж исэн бохгүй юу? Аа. Нэг цэцэрлэгийн чөлөө сургуулийн чөлөөний удаа хийгээг байх л та. Тэгэл бисээ бодсон чи тэнд манай хийж яхахын харсан тэнд л ингээл манай өвөг анх харсан хүмүүс эн чи манай ч өвөл гэж бодно юм өстэй.
тий. Энэ нэг залуу ядарсан хүн дэч гэдэг юм уу тий. Одоо нэг мана хийгээл яг одоо нэг хоолтойгоо залгуулж яваа хүн байна даа гэд. Тэгсэн чи яг нэгтэр дээр мана хүүч өөр эрдэмтэн хүн байсан бохоггүй юу? Яг нэг өөрийнх нь юм тань чанар ч гэдэг юм уу тэр нь бол нөгөө бичгийн хүн. Яг л цэвэр бичгийн хүн ерөөсөө. Тэгэхээр бас арай л өгшө боломгүй юм биш үү? Тодорхой юм байна. Гэхдээ гадна талаас харж байгаа хүнд тодорхойлчоод байгаа үстэ энэ бол манаач. Энэ үуч манаач хүн юм биш. Ажил нь тэр хүний хийж байгаа ажил нь тодорхойлчоод байгаа үз. Манаач. Гэхдээ тодорхойлох гэхээс илүү наач нь тодорхойлж байна. Мэдлийг нь хилчээд байгаа юм биш үү гэж. Тий. Энэ манаач гэвэл энэ манах ёстой хүн гэж юм хинчгэл мэдэн штэ манаач ч манаач гэдэг. Тий. Энэ дотор хүн сайн уу муу юу гэдгийг л хинч тодорхойлж чадахгүй штэ. Тэр бол зүйл төгш наач юу харсан хүн байдгаа цуг амьдэрж байгаа өмнөч өчнөн жилийн дараа мэдээгүй л гэдэг үстэ. Тэрийг тодорхойлоход хэцүү л дээ те дотоод хүнийг те хэцүү хэцүү үлдэрч байна. Тэгээ юун дээр ингээд тэр бол бас миний нэг бодоод идэг юм багхгүй тэр их санаа. Ингээл нэг кино минон дээр нөгөө нэг хүнээс ингээл үс сонцонгаа авахгүй аль дайсантайгаа нэг 20 30 жил амьдэрж мэмдэрж байгаа. Тэгээд дараа нь яг тохроо бүртгэхээр алж малаа тажиддаг те. Тэр хөлөөс 20 30 жил ингээл яг ингээл зүгээр нэг юм гэр бүл шиг юм уу найз шиг юм уу ингээд дотор нь амар хүзи ядалтай мөртлөөсөө тгийж яваад исэн тийм тэгэхээр чи тэр хүнийг 20 30 жил таньж чадахгүй гэсэн үг үстэ. Аа. Нөгөө хүнийхээ амар итгэлийг нь олж аваал ингээл яваад идэг. Тийм юм юм кино үзэх юм гэдэг нь хүн ямар амар юм бэ гэж ойлгодод штэ надад нэг. Хүнээс юу ч гарахгүй юм гэж байхгүй юм тийм нэг сонин. Тийм их сэтгэлийн хат байна да одоо тийм их ус сонзон гэнгээд нөгөө нэг доктороо 20 30 жилээр цуглуулж алхам алхмаар ойртож яваад бодо олгож идэг тий. Тэгэхэр өгшөө наа чи юу ч таних хэцүү юм шүү. Тэгээд тодорхойлно гэдэг чи одоо яг ямар утгаараа ч гэдэг нь бас хэцүү л бол явж байна зүгээр. Би зөв өвгийнхөө жишээн дээр тэгээд бодсон чинь нэг тодорхойлохгүй юм байна зүгээр. Дуртай ажил нөгөөтгэн дуртай ажил мэрэгчлэрээ юу л өгшөө. Дуртай ажил мэрэгчлээ хийж байгаа хин тэр бол нөгөө хиний очроогийн гаргасан санаа шүү дээ. Дуртай ажил мэрэгчлээ хийж байгаа бол аа энэ үн чинь нэг юм дуртай юм байна шүү дээ. Дуртай болохоор л хийж байгаа юм байна шүү дээ. Одоо жишээ нь би дуртай ухраас энэ видео салбарт ажиллаад байгаа. Дэхой адстай гэж боддөг шүү дээ. Би ийм нөгөө дуртай салбартаа ажиллаж байгаа хүмүүс энэ ч бас хүн болгонд бас нэг ийм боломж гарахгүй юм шиг байна. Яг өнөөдрийн байдлаар мань бол одоо ингээл миний хийж байгаа ажил мажил бол би нөө амьдралын тулд хийж авч байна шүү дээ. Одоо нөгөө нэг юу таван цаас нь хайчих вдэ гэдэг байдлаар тий. Тэгээд нөгөө газраа жоохон удаж мудаад ингичингууд нөгөө надад бас давуу талууд үүсчихэж байгаа юм л та. Би шүү дээ бонус манус. Би ажиллаа мэддэг болсон цалин мөнгө ч юм уу тэгэл нөгөө нэг хоорондох дарга маргын харилцаа ч гэх юм уу нөгөө миний ингээд хийх юм бүх юм тодорхой болсон одоо. Тэнд нэх одоо нөө би ингээл нэг хүмүүсээр заалгаад ахч юм надад байхгүй те ажиллаа мэддэг. Яг би хийх ёстойгоо хийдэг. Тэгэл надтай өөр хүмүүснийх олон талаа юм яриад ингээл нэг асуудал авч хилцээд ахгүй. Тэгэхээр нөгөө нэг хийж байгаа ажил маань ингээд хичнэ анх нөө дургу байсан ч гэсэн одоо бол ер нь биэнд амар болчихж байгаа юм л да. Би тасчлаа тийм ээ. Тэгээ нөгөө өөрөө яг сурцсан болохоор ажиллаа бодохоор нэг амархан живжигээрөө санагдаад идэх хэрэггүй надаа. Оо боож бүтчихээн. За тэгээд нэг юм мөнгө цаасан ч гэсэн хайчихгүй гээд тэр байдлаас бол бас л тэгээд жоохон тийм заримдаа бодохч бас нэг жоохон юу санагддаг шүү дээ. Ингээд нэг гоё одоо энэ төвшөө шиг юм ингээд дуртай ажиллаа хийгээл тэргээр амьдралаа болгоод явж байгаа хүмүүсийг тэгж харахаар над бол аюу гоё санагдтыг. Тэгээд би бас нэг өдөр ингээд дуртай яма хийндээ гэдэл баг багаар хөөхөн төлөвлөгөө гаргаад суух юм да. За эндээс эхлээд нэг ингэнтэй яах нь уу их нь уу гэж ингэж бодож тэгжэл нөгөө нэг гой хүслээч гэдэг юм уу хаяхгүй байх тал дээр л одоо бодоол энд бас өөрийнхөө хөөхөн бас тэр өөрийнхөө нөгөө тэр салбар малбарт бас хөөхөн юу яагаад байна аа бас энд баг багаар нэг нөгөө практик дээр бас өөрийгөө сайжруулах ч гэдэг юм уу те. Бим бим зүйлсийг хийгээд л яваад юм гэж л одоо өөрийгөө хураал байж идэв шүү дээ өгш. Цаанаар бол бас л ингээд яг дуртай юм хийгээд амжилт жоо хүмүүс бол бас гоё юм аа гоё юм. Тийм болохоор энэ нөгөө нэг ийм дуртай юм чинь хүнийг тодорхойлох бах. Яг дуртай ажиллаа хийж байгаа хүнийг бол тодорхойлчих бах тий.
Энэ яг ямар хүн бэ? Гэхдээ одоо энэ нэг яг юун зорж тэмүүлж байгаа хүн бэ гэдэг юм уу? Яг сонирхолтой тодорхойлолч гэдэг юм уу? Хүмүүсийн тал дээр бол хэцүү багч та түүний нэг кино мөн ашиглах тийм ярьсан кино шиг. Тэгэхээр одоо нэг ганцхан ажиллаж байгаа ажиллаар нь тэгж яагаад идэх юм гэж байхгүй байх л та. Хэцүү асуулт юм. Аха, тэгээ би энийг нэлээд бодсон л да. Тэгээ тийм номон дээр бас бичсэн байгаа юм ийм тоо бас сонирхуулахад яг хиний очроогийн одоо ухснаар те энэ асуултыг ухаж тэр хувь хүнийг тодорхойлох очроо хинбэ гэдгийг надад тодорхойлох юм маань бол ажиллаас илүүтэйгээр хамтлах нь намайг очроод маш сайн дотоод хүнийг тодорхойлж өгдөг юм байна гэдгийг тэр номон дээрээс олж авсан. Тэгэж ерөөхдөө бол ирчүүд бидний дийлэнхэн за эмгтээчүүд ч орно. Миний ажил мэрэгжил намайг тодорхойлно гэж ерөөхдөө бол айгүйх төрж явдаг гинэ. Тий. Тэрнээс биш таныг тодорхойлох юм чинь очроог төвшөөг тодорхойлох юмнууд бол таны хандж байгаа хандлага бол тодорхойлноо гэж хэлээд байгаа байхгүй. Тэр ажилдаа хандж байгаа хандлага хүнтэй ярьж одоо ер нь бүх юмд хандж байгаа хандлага очроог ямар хүн бэ? Энэ сайн үнэн үү муу үнэн үү? Тэг сайн муугаас нь ерөөхдөө бол ертөнцөг үзүүлсэн нь тэр ингээ харагддаг гэж. Тэгээ би энийг уншиж байгаад би нэг түүхийг бас одоо надад тохиолдсон нэг түүхийг би бодсон байхгүй. Одоо яг саяныхан ингээ ярьсан чинь нөгөө төвшөө мань өвөөгөө бодсон гэсэн шиг би яг тэрийг уншиж байхдаа би нөгөө Баатар Найр би нөгөө юун дээр Black Box Theater хуучин ажиллаж исэн байхгүй. Тэгээ тэнд ажиллаж хахад нөгөө Мэгмар найруулагчтай Баатар найруулагч нэг уулзах гээд нэг өдөр ирсэн. Тэг. Тэгээ тэр хоёр чинь нэг ганц жил юм уухгүй юу даа тэгэл. Тэгээд би яах вэ? Намаг наашир чи одоо уран бүтээлч болохгүй наашир гэ. Тэгээд би тэр хоёрын нөгөө сүнг төвшөөд тэр хоёрыг яриаг чагинж байгаа байхгүй юу? Одоо тэр лагууд чи уухаараа тэгээд хамаг сэтгэлийнхээ үгийг би биэндээ илчлээ шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Тий, тэгэл янз бүрийнхээ юмыг тэр нууцыг чи одоо гаргаж болох ч юм уу болохгүй юм даа. Тинчээс би нэг юм сонсож авсан байхгүй. Тэр нь юу вэ гэхээр Баатар найруулагч, Мэгмар найруулагч яг уу тэр хоёр нөгөө залуудаа зодолжсэн тухайга ярьснаа. Баатар найруулагч би Мэгмарт би хайртай гэж хэлжсэн байхгүй. Яагаад тэгэхээр энэ хүн энэ газар дээр гэж байгаа байхгүй. Black Box Theater-ыг хаана гэдэг мэдэн шүү дээ, тий? Тий, телевиз. Тий, телевизийн тэнд. Энд газар дээр энэ хүн дэлгүүр нээж болох байсан. Зах нээж болох байсан. Энэ хүн театр хийсэн байхгүй да гэж хэлсэн байхгүй надад. Тэгэхээр би хайртай. Энэ хүн хүмүүсийг соён гэгээр үлэх юм энэ газар дээр барьсан байхгүй да гэж. Гэж хэлэхэд нь би яг ботсон байхгүй. Аа, ер нь бол тэр хүнийг те ямар хүн бэ? Ямар үзэл бодолтой хүн бэ? Ер нь юуны төлөө зориод идэх хүн бэ гэдгийг хийж байгаа ажил нь одоо яг юу нээж одоо юу удирдах юу яаж авч явж байгаа нь ер нь бас тодорхойлж болдгийн юм байна да гэж би бас харсан хэрэг. Тэгээд тэнчэнээс ингээд бодохоор би яг Мэгмар найруулагч ингээд бодсон чинь нээрэл тийм тэр хүн яг тэр газар дээрээ тэр Black Box гэдэг тэр театрыг барихаас өмнө тэн дээрээ ашигла ботсон бол тэр хүн бараг тэн дээр зах нээчүүл илүү тэр хүнд ашигтай байх байхгүй. Юу энийг байшин байраа л имлэг болгочул тийм ээ. Тийм нэг бол за имлэгч болгож нэг бол тэн дээр бүр хүнсний дэлгүүрч нээч болохоор байсан. Тэгэхэд тэр хүн тийм театр үйлсэн болохгүй тийм. Тэгээд би яг бодчихсан байхгүй. Нээрэл тийм байна да. Хийж байгаа юм. Нөгөө ийм малгайтай ах хүн биш тийм. Тийм нэг дандаа ийм нөгөө малгай хүмсээ яваад идэг тийм. Тийм. Тэгэхээр энэ чэнэс ингээд бодохоор тэр хүний юуг сонгож авч юунд яаж хандж байгаа хандлага нь тийм. А юуг сонгон авч хийж байгаа. Одоо тэр хөвлөх үйлдвэр байгуулад ажиллаж байна гэдэг чинь тэр хүнийг бас ямар хүн бэ гэдэг харуулчихж байгаа байхгүй чи чин ард түмний соён гэгэрүүлэх те юунд ингээд тус оруулж штэ тийм биз дээ. Тэгэхээр чи тэр хүн өөрөө ертөнцийг үзүүлсэн хэрвээ бүр амар мөнгөний төлөө улаардаг байсан бол шал өөр л юм нээх байсан байхгүй. Тэгээ баглаа я хоёр талтай. Одоо жишээ би архны дэлгүүр нээе л да. Аха. Архны бөөний төв нээх гэхээр энэ ажил минь намайг тодорхойлж байна. Тэгэхээр би л тэр архны бөөний төв нээж байгаа хүнийг энэ хүн болвол нөгөө за ерөнхийдөө бол ер нь бизнес мөнгөөл төлөхөө бодсон юм байна даа л гэж би л хувьтай бодно. Хамгийн түрүү. Тэрнээс биш энэ хүн яа ард түмний төлөө ёстой мундаг юм нээлээдээ гэж би л хэлэхгүй.
би л хэлж чадахгүй. Тийм биз дээ. Энэ хүн бол яг хуу ашиг орлого нэмэгдүүлэхийн тулд эрэлт ихтэй. Эсвэл бол одоо Монголд хамгийн их одоо борлогдож байгаа ч юм уу, тиймэрхүү юмыг нээж ин даа ч гэдэг юм. Тэгжэл харна би л. За ямар уу? Энийг л мэдэж авсан юм. Тэгэхээр таны хийж байгаа ажил бас илүүтэйгээр тий таны хандлага таныг илүү их тодорхойлно л гэж уншсан юм а хуваалцахыг хүссэн юм а гэж. За тий. За гайхалтай. Гайхалтай. Хандлага гэж хандлага их гоё юу гаргаад ирлээ л дээ тийм ээ. Ажилтаа яаж хандж байгаа хандлага, ажилчдаа яаж хандж байгаа хандлага, хамт олондоо яаж хандж байгаа хандлага тий. Тий. Тэр очроог тодорхойлох байхгүй. Гэр бүлтэй хандж байгаа хандлага тий. Тийм ээ, тийм ээ. Аарсан. За. За одоо 3 дахьыг би дахиад нэг юм сөхчихв. За сөх. Өнөөдөр чиний өдөр төгшөө. За. Би бас өнгөрсөн 7 хоногт а дөлгөөнөө миний подкастт орсон байдаг юм. Тэгээд тэр подкастыг би ингээ сонсоод яж захтай. Яг тэ тэр подкастн дээр миний талаар нэг юм ярьсан байлээ. Тэгээд би тэрийг сонсчаад би нэрийч тийм болоо да гэж ойлгосон байхгүй. Тэгээд энийг бас нэг тооёртойгоо яриад бас энэ ирчүүдийн подкастыг танай эхнэрүүд сонсдгоо те. Сонсохгүй шүү дээ. Аа за тэгвэл бас энэ талаар ярьж болох юм байна гэдэг. Аа дэлгөөнөө ингэж ярьсан байхгүй. Яг үүндээ төвшөөтэй би ингээм амьдраа төвшөө миний 100% хэрэгцээг болов хангаж чадахгүй. Тэ? Аа би төвшөөтэй ярих юм байна, ярихгүй юм байна. А би бас хаяада бас нэг найз нартайгаа гард бас нэг те ингээд ярих хүсэл байна. А би бас найз нар маань төвшөөгийн надад өгч чаддгүй тэр орон зайг бас надад ингээд нөхөж өгдөг. Би тийм учраас өөрөө бас ингээд одоо бас найз нартайгаа гарч орж тэд нартай ярьж өндөж ингээдж би тэр дутуу орон зайгаа нөхдөг. Хэдий гэр бүл болоод хамт амьдарч байгаа би өсто эхнэрийнхээ бүх юмыг одоо юу яадаг те сэтгэл зүйн талаасаач тэр хангадаг гэж ойлгох юм бол энэ бол хосуудын хувьд бол өрөөсгөл ойлголтоо гэдэг юм ярьсан байхгүй. Тэгээ энэ тал дээр тоёрын бас бодол юу вэ те бид нар яг үнэндээ бас эхнэрийнхээ бас бүх юмыг одоо ингээл те хангадаг гэж боддог. А тэгтэл би ч бас одоо ингээл эргэгээл ингээд ботсон чи яг үнэндээ би дөлгөөнөтэй ярьдгүй юм а тоёртой ярьжээл би бас нэг сайхан те нэг кафирчад гэрте ордог ч юм уу те ингээд нэг тэр манай эхнэрүүдийн бидний нөхөж чаддгүй бас орон зай гэр бүл хосын харилцаанд бас байдаг юм шүү гэдэг имийг ярьсан байхгүй энэ тал дээр тоёр маань бас юу гэж боддог вэ 100% тийм үстэй төвш өнө би нэг жишээ ярьчих уу гэдэг байна 2 жилийн өмнө манай эхнэр энэ Латин Америкийн бүжгүүж хэлэх юм дуртайхгүй За. Мэн тийм юм би бүр сонирхгүй заа. Би бүр яаж чад бид Латин Америк юм бүр дургуу. За. Тэгээ би дургуу гэдгээ ч гэсэн өөрт нь хилдэг заа юм. Аха. Бид ингэж хэлдэг. Хайр наадхын чин дургуу чи дуртай чи тэгээ бүжгэлмээр олоод бүжгэл. Намаг л зүгээр тайван байлаа. Намаг чи юу гэсэн. Тэг би түүнтэй зүгээр намайг л тайван байлаа. Чи яваад найзуудтайгаа бүжиглээ. Тэр би бол тогч хүн. Би бол өөр урсгалын хүн харж байгаа шүү дээ. Намайг ашиглах. Ам амарнаа сарагдахгүй байна уу гэж. Тэг чи 2 жилийн өмнө санагдаад байна. Хүүхдүүдээ Монгол явуулчаад. Тэгээ яг хоёул уулддаг аахгүй. Аа. Тийх юм байдгүй. За тэгээд би ч амралтаа ажиллахгүй байж илүү. Тэгэл яг Янгуул Арман чиглэлний өдр гэл ихмэрл их л олон юм төлөвлөсөн байсан шүү. За тэгэл нөгөө надтай надгүй тэр чин тэгээ төлөвлөгөө нар араасаа явна шүү дээ. Би тэр үгүй мүгүй гэж бод хамаагүй заа ёо. Чи шийдэр хамаагүй. Тийм би ороод ингээл яваал яла. Тэгсэн чинь нэг орой нэг хоёр найзтай тэр нэг энэ Доноогийн ирэг дээр нэг тийм жижигхэн паб шиг юм бидэв лээ. Латин Америк бүжгийн. Тийш очий гэдэг.
Заавчлаа. Би энэ 3 хүнтэй, 2 гадаад найз хүнтэй заяа. Тэнд төрч бүгдээрээ юм латин Америк мамарт бүжиглэх дуртай. За тэгээд очоод суул аа нэг смистэй юм өмнө дээр тэгэл би суугаад биш бүжиглэж мүжилдэг юм чингөө за харин бүжиглэхгүй зүгээр хань болоод нөгөө юмд нь ямар нэгэн байдлаар явахгүй бол болохоо болчоод би явж байгаа байхгүй юу чи нөгөө маш олон удаагийн нөгөө оролцоо би дандаа татгалзаасан нөгөө тэгээ хүүхдүүд байхгүй болохоор урд нь бол би үлдэхтэй за би хүүхдүүдээ харж чи яв гэдэг түүлд нөгөө нэг ямар чи ярах надтай ярах асуудал байхгүй болчих шүү дээ аа аврагдаж байгаа нэр төвдөө үлдчихэж байгаа зүгээр хүүхдүүдээ хараад үлдчих юм гэж чи Аа. Тэгээ би өөрөөс олдчихдг байсан. Тэр удаа яг тгийч чадахгүй. Тэгээ нэг очиж үзээгээ оцсон чинь. Оо нөгөө ийсэн дээр чинь юм юмч авахгүй заяа. Өөртөө цүг мөнхөндөө устгаа. Манай хүмүүс чинь усаа гаргаж ирээд тавьчихвал усаа угаал ингээд бүжиглээл 3 муу цаг заяа. Тэгээ чинь. Тэгээ би чи хийцгүүрээд хийхгүй хийцгүү үн чи яа дий пи уухгүй. За. Нэг пи уусан чинь нэг пи юм 4 хэд илүү 5 евроо ч илүү. Магад үнэтэй заяа. Аа. Оо бичлэг үгүй хэлж байгаа ш. Муу хогийн газар нис пи мив чи ямар үнэтэй ингээ ууранда дөрвийг авч явахад багач. Дөрвийг авч явахсан чинь 20 морь евро болсон чи тэг тингууд нь бүр ууранд байгаа ш. Ахад уучих ихээр чи орлого оруулах гээд ийм. Тэгээ байсан чи ашгүй нөгөө нэг юу нь ягаад нөгөө бүжгэн дуусаад тэгээд болчихвол баг шиг байна. Яг тэгээд би тэгээд тэрэн дээрээс л харж исэн бохгүй тэгэл хүн нэх нэг дургу юм юм болов тэгэл дургуул байт юм биш штэ. Тэгээд би тэгээд тэнд нэг ямар ч тийм орлог морлцол хийж үзээгүй. Тэгээд би тэгж нэг дагаж явсан нэг тийм жишээ байна надаа. Аа. Тэгээд нэг харж исэн. Тэгэхээр яг энэчээрс ингээ харахаар бид нар яг хэдий хань болж байгаа ч гэсэн Яг би биенийхээ яг 100% бүх юм нь бол одоо оролж нөхөж чадахгүй. Тэр энэ дээр бид одоо хамгийн хүндэс нь хамгийн чухал юм байхгүй. Би өөрөө тийм төгтөлтэй бутсан ч гэсэн манай хүн чинь ингээд нүүр мөрн гэрэлтсэн зүгээрс надад улаан таарч. Йоо, ёстой нэг хөдөлгөөнийхөө юм уу гаргачлаа, маргачлаа гэсэн. Тэнд зөвхөн нэг одоо пи бол паб мабд очихороо ямар нэгэн байдлаар нэг алкогол хэргэлдэг байхгүй. Пи мэр ч юм уу юу ч байдгийн те нэг юм авчаал тэгэл ингээд ярьж хөөрөө суудаг ч юм уу яадаг чи Тэгэхэд би хүн юу ч авахгүйгээр зүгээр л цүнхэндээ хийсэн усан дусхад ирэхэд миний харин усаад үргэж чарэ гэл ингээд буцаад гараад бүжиглчихсэн зэрэг. Тэнгүүт би яваад нөгөө 0 руу ороод карантинаас нь ус мусын ингэж хийж мэж тэнд тавиал. Тэгээ тэнгүүт чинь тэм нөгөө нэг тийм хэрэгцээ байгаад байгаа байхгүй юм чи ингээд нэг найс нөхөдтэйгээ ингээд нодохтаа бүжгэнгүүжгээ хийхээр биеийнх нь чилээж гардаг юм уу? Стресс нь ч тайлагддаг юм уу? Миний болохоор тэр хэрэгцээ минь арай өөр байгаад байгаа байхгүй. Би нэг тийм бүжиг мүжигнээс ч юм уу эсвэл нөгөө нэг юм алх ухаал хэрэглэхээс нэг тийм таашаал авдггүй байхгүй юу ааа яг одоо би нэг юм нэг жоохон гүүж мүүгээд ч юм уу тэгвэл миний стресс тайлагддаг юм шиг санагдаад идэх нэг жоохон юм хөлсөө гаргадаг ч юм уу тий тэгэхээр л миний стресс л их тайлагдаад ах шиг надад ер нь ажилласнаа санагдаад идэх тэгэхээр нөгөө нэг хий юмийнхаа хангаж чадахгүй тийм бас нэг өөр бусдаас хамааралтай хэрэгцээ гэж бол байдгийг би өөртөө яг 100% зөвшөөрч шттээ. Тэр яг үнэн баг байсан нэг тийм байдаг бах. Тэгээ нүүнээ бас нэг юм байдаг шттээ нэг юм хичнээн гэр үүлж гэсэн нэг хүнд чинь нэг ярих юм ярихгүй юм гэж байдаг гэж одоо мань бол хэрийг өнөх зүг гэж боддог шттээ. Юм ярин ярихгүйгаа тэгэл ярихгүй тэр байтугай би ер нь хүнд чинь ярихгүй юм ч гэсэн хүнд байдаг л шттээ. Тэгвэл өөрөө дотроо бодоод дийдэг ч юм уу шаналаад явдаг ч юм уу тий Тэгээ юу нэг баруун солгоогүй тэгэл нэг гамуг юм яриалаа энэ хийж одоо юу байхав те юу нэг одоо тийм бүд утгаалт нь өстэй зүгээр ёстой нөгөө төвшөө нэгдэгдэг ш нь 1070 яриач гэх тэрэн шиг одоо тэгэл өстэй 1070 байвал одоо яад юм бол тоо юм оо хэрүүл урвал байдаг юм болоо яад юм бол биш одоо тэгээд өөрийнхөө хэрэгтэй хэрэггүй гэж бодсон юм уу манай их ярьдгүй ш би яшиг л гэж тийш ярихчгүй мэдхийч хүсэхгүй Тэгээ нэг тийм хоёроо нэг тийм хогийн хог юм тийм юм байдаг шттэ нэг тийм юу тийм мэдэхгүй юм тэгэхээр хүн болгоны хогийн гэдэг ойлголт дүүр л байдаг байх. Одоо нэг тийм юм юм тэгэл чимээ хүүхэн шиг тэгэл хоорондоо хэрэлдэл байцгаж байвал баг тэрэн ч тийм байх тийм ярьж ахаар тий. Тэгээ тийм хэрэгцээ гэж бол ер нь байдаг гэдэгт 100% санал нэг байна аа гэж. Тэгээд мариус ч гэсэн тэгэл хангаж чадахгүй байх
зарим тийм хэрэгцээг нь бид нар ойлгохгүй юм шиг үлээ. Би бол тэгж бодсон шүү дээ. Хэрвээ ойлгохгүй бол тэгэл тэр ойлгож байгаа хүний тэр юунд нь тэгэл зүгээр сайхан дэмждэггүй маа гэхэд нэг хорихгүй хүн шиг л байж их хэрэгтэй юм шиг. Тэгвэл амьд хүн л юм чи өөрөө өөрийнхөө хэрэгцээг өөрөө хангах шүү дээ. Өгшөө сайхан бүжиглэх юм байт юм уу, ярих юм байт юм уу тэр нэг сайхан бас ингээ нөө нэг найз нөхөдтэйгээ суугаал, ууж муугаал тэрнээсээ бас их гоё кайф авдаг хүмүүс байдаг шүү дээ. Тэ? Нөгөө ууснараа Уугаал ингээ сайхан юм юм яриад инээж өхрөөч гэдэг юм уу магадгүй айгүй бол зарим нь сайхан хэрүүл өрүүл хийсний дараа ч бас сайхан болчихдгүй гэж магадгүй шүү дээ хүн хүний онцлогоос тий. Цац тиймэрхүү л юм да. Очроо юу гэж бодож байна гүшүү. Ой чаптаас та 100% санал нэг юм тэгээд өөр нэмж хийлэх ч үгүй аа. Аха. За зү зү зү. Окей тэгэхээр энийг яагаад хэлээд ирсэн гэхээр яг ийм хэрэгцээ байдаг шүү. Тэгээд залуучууд эсвэл олоо зарим нэг улсууд хосууд эдэр хосын харилцаан дээр би бол чиний бүх юмыг нөхтөгч гэдэг юм уу? Тийм ямаар эндүү бодож аваад тэр хүнийгээ янз бүрийн юм хийхтэн ч юм уу эсвэл чиний одоо нөхөж чадаагүй тэр орон зайгаа тэр хүн өөрөө нөхөх гээд хахад хориг саад тавьснараа нөгөөлний хэрүүлэг хүчрхийлчих тэндээс эхлэх үү дээ гэдэг ямиг л анхааруулж хэлэх гээд байгаа. Юу нь бол цаа тутахаар бол. Тийм л байна да найзууд минь тэгээд одоо. За за ер нь бол бид бас нэг өмчрөхтөөс бас нэг болоод идэх юм бол тийм одоо шүү дээ. Бас нэг тийм хандлага ер нь дийлэхтэй л байдаг юм шүү гантэ одоо нөө найз охин залууч гэдэг юм уу эсвэл их төр нөхөр болцсон болохоор яг өөрийнх нь гар утс шиг ч юм уу өөрийнх нь төрүүлч шиг ч юм уу тий. Яг л өөрт нь хамааралтайгаар л байж идэх юм шиг тийм хандлага бас байдаг юм болов гэж бодоод идэв шүү дээ. Очроо миний өгч нэг нэг нөгөө яриач. Чиний халаач яг өмчөрхтөр үү? Тэ. Дээр бүгдээр нэг ярьчихсан юм зү өмчөрхөх гэдэг нөгөө баг багтай тоглоомоо хармалдаг хүүхдүүд чи ерөнхийдөө том болоод тэгж өмчөрхдөг. Тэ мэ? Тэгж нэг ярьчихсан шүү дээ. Тэр л сайн надад санаанд орлоо л доо. Гэтэл бол нэг өмчөрхөх яг хөө зүгээр өмчөж болох хандлага их байгаад байна уу юу гэдэг байна л даа. Тэгжэл тэгэлгүй. Тэгэлгүй яах вэ? Тэрнээс бол ойлголцол бас их гараад идэх юм шиг байна тий. Тий, өмчөрхөж болно, хайрлаж болно, хамгаалж болно тий. Угаасаа л эн чинь бас миний юм гэхинч бас хайшээ. Яг одоо бидтрийн альби усны юм гэх юм бол бидтрийн нэр дээр байдаг юм чи одоо хүүхдүүд лээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр хүүхдүүдийг бол тэр хүүхдүүдийг бол би бол бас өмчрөхөж бас болно. Яг одоо хүүхэд байхад нь одоо юу гэдэг юм за миний хүн ингэж болохгүй тэгэж болохгүй за ингэдэг өөрийнхөө үзэл санаа ингээ яагаад тийм ээ. Тэгэ гэдэг нөгөө бид идэг чинь хүнтэй суух юм чинь ээж аа бас тэгж ярьдаг хэсэгтэй эцэг ихтэй нь уулзна. Эцэг хин ямар хүн байна гэл тийм ээ. Би чинь нэг бодоод ямар эцэгтэй суугч байгаа хүүхдтэй суугч юм зүртэй. Одоо ингээд бодоод тахад бол угсаа хүүхд чинь тэгэл эцэг их хаал толно байж байгаад байгаа шүү. Яг тэрнтэй адилхан би бас ер нь одоо яг уу юугмэр чимтэй нэг хүүхдтэй хүмүүжүүлэхтэй өртөл хичнээн ингээд сайхан боддог ч гэсэн те дуртай зүйлийн хэлгэн ингээд гисэн ч гэсэн яг цаагаараа нэг өмчөрхөх нэг юм бас юм яваад идэх байхгүй юу. Тэгэхээр яг уу өмчөрхөж болно. Ялангуй ихнэр дээр бол оо юу мэрч юм бэ тэгээд тэр чинь бас тэгээд бас хов хүн шүү дээ тийм биз дээ хийх дуртай юм гэж байна дургуун юм гэж байна нийгэм шиг хэрэгтэй найз нөхөд ээж аа бүгд байхад заавал өмчлөөл нөгөө явх үйлдэл болохны заагаад байж бас болохгүй л дээ тийм л юм байна да сиат За зин а би бол энэ дээр бол яг 100% бас санал нэгдэн л те яг гэхээр яг одоо миний амьдралд өөрөө яг нөгөө яг л болоод байгаа процессыг л ярьсан учраас одоо би тэрнээс одоо биш штэ удлаа ярьчлаач гэдэг юм уу ингэж бол хэлж чадахгүй зүгээр яг хуу трийг өөрөө мэдхгүй явснаа бол мэдэж авсан тэр ярианаас тий а нээрээ битүүр чинь бас би биенийхээ хэрэгцээг ингээд ангаад идэх юм биш нээрээ би одоо дэлгөөнөөгийн 100% хэрэгцээг хангадаг би ёстой
бүгдийг нь одоо юу яадаг би бол best нөхөр гэж боддог тийм бол байдгүй байна төлгөнөө ч бас тийм байдгүй байна. Тэгэхээр бол тэр орон зайгийн гэхдээ тэр орон зайг тэр хүнд нь тэр цаг хугацаатай нь бол зайшгүй үлдээжээж байжээж энэ гэр бүлийн харилцаа хосын харилцаа цаашид ингээ зүв явдгийн байна гэдгийг ингээ ойлгож өгсөн байдаг юм аа гэж. За за ингээд дуусхвал ямар вэ те? Наа дуусах та дуусах. Уугаад олох. За та хоёр маань одоо төгсгөлд нэг сайхан сэтгэлийн үг хэлээд одоо дуусхвал ямар вэ? Нэг сайхан нэг өргөсөн энэ үртэс сонссон усуудад зориулаад. Сэтгэлийн үг хэлэх үү нэг сайхан ойлаад дуусах. Яг гоё шүлэг уншдаг ч юм уу нэг тийгээд. Тав тавиад тий. За хинээс хэлэх юм? Очроо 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 байрлаа авчаад байна шүү дээ шин. За. Хүмүүсээсээ гадна шүү дээ. Яг хооцоо авчаад. Яг сэтгэлийн үг хэлэх байрлаа авсан. Тий. Яг нүдэнсээ зэлг нүдлээ суучих чинь ингээ хүн нэлгээ авчих. Яг тгээс уухаараа л очроо чи яг нэг аюу гоё юм л дээ. Ард нь айдсан. Яг хоо би бодлоо л да сая одоо удахгүй 12 сар нэг юм боллоо тий. Аха. Одоо энэ 20 50 дэх үгүй юу гэдэг шийдвэр гарах чинь. Тэгэхээр одоо энэ уус орон өдөртж байгаа энэ хүмүүс маань зуу шийдвэр гаргаасай гэж л одоо их найдаж байна. Одоо манай гэр бүлч бай, ер нь Улаанбаатар Монгол улсад амьдарч байгаа бүх хүмүүс энэ шийдвэрийг одоо хүлээж байна тийм. Одоо хоёр дахь өдөр гарна шүү дээ энэ шийдвэр. Тэгэхээр бас зөв шийдвэр гараасай. Бурхан минь л гэж одоо найдаж л сууж байна л гэж хэлээ да. За за. Ёстой сэтгэлийн үг ээ шүү нэрээ. За энэ сэтгэлийн үгэн дээр нь би нэг жоохон хачир нэмээ. Аха. Ер нь бол ингээд хараад байхаар Европын холбоо бол цаашид энэ 20 гэхээсээ илүүгээр цаашид энэ өвчнөдөө яаж хамтдаа эв түнжинтэй амьдрах уу гэдэг тал дээр шатрал арга хэмжээнүүдийг авч төлөвлөж гинэ гэж хачир нэмэ да. Аха. Хараад бүгдийн зогсоолгоосээ илүү бид нар яаж энийг газар ахуулалгүй энэ өвчнөдөө ингээд ирээдүйд амьдрах вэ гэдэг талаараа л их судалгаа хийдэг. 12 сарын ихээр эндээс вакцин хийж эхлэх гэж байгаа шиг байна. Аа. Аа, эхлээд энэ цэргийнхэн, эмнэлгийнхэн шаардлагатай тийм юунуудад вакцин хийж лээ. Хэдэн сараас өргөлсөн байна. Ер нь миний л харж байгаа, мэдж байгаа Европын улсуудын тал дээр яаж цаашдаа цуг энэ өвчнөдөө ажиллаж амьдрах уу гэдэг тал дээр харж байна. Тэгэхээр манай төр засгийнхэн ч гэсэн одоо дутахгүй бас л тий судал шинжилж байгаа ойлгүй гадаад улсууд тий яаж ийм ямар маркер байж ийм Монголд бол нэр одоо бас 2 сараас хойш хил хаалттай байлаа шүү дээ. Ер нь бол ер нь арай л байгаа шүү гэвэл нэрээ тэгж хэлвэл хэлхээр л бас байх хэрэгтэй бас. Гэхдээ гэхдээ бас энд нөгөө талаараа нөө нэг энгүүрэж гэсэн их мундаг хамгаалж байгаа байх тий. А гэхдээ нөгөө альва юм чинь дуус хугацаанд л дуусчихгүй бол сүултэн тэгэл бас сүргүүр дагуу байдаг баг. За мэдхгүй тэгээд бол идэх биш. За за. За ингээд энд түрээд эрчүүдийн хүү ярьсан байдаг юм өндөрлж байна. За тэгээд дараагийн подкаст дээр бүгдээрээ сайхан сэдвүүс их байд уулзцаа яа тээ. Сэдвлэр нь гоё сэтгэлдээ илэрхийлээрэ. Хүн дээр нь биш гэдгийг одоо та бүхэнд одоо хэлмээр байна. Тэгээд одоо ер нь дүрмээ ойлгоогүй хүн рүү чиглэж яриад байгаа усуд бол сонсноос сонсоогүй дээр гэдэгт яагаад гэвэл стресстэй юм шүү дээ гэж хэлмээр байна. За баярлалаа. За бака. За бая.